нэг сая жуулчин хүлээж авна гэсэн тооцоог хийгээд байсан бол шинэ вирусын халдварын улмаас энэ мөрөөдөл улам бүр замхарх эрсдэлтэй нүүр туллаа. Учир нь 30% урсгалыг бүрдүүлдэг Хятад улс коронавирусын өвчлөлийн голомт болсонтой холбон тайлбарлаж байна. За гэхдээ Монгол улс халдвараас хамгаалж чадах юм бол сайнаар үнэлэгдэж алсдаа жуулчид өөр бусад орноос илүү их зорих боломж гэж харж байна. Бүгд найрамдах Хятад ард улсаас Монгол улсад ирдэг жуулчдын тоо урсгалын 30% бүрдүүлдэг байна. Гэтэл халдвар төвчин маш өндөр тархаж байгаа учраас дараа дараагийн шатанд Хятад улсаас жуулч хүлээж авах бүрэн тархалт намжиж урд тус шалунгуу болж илээсэл хүлээх үдерг асуудал үүсчихэд байгаа маа. Хэдийгээр дэлхийн нийтэд түгшүүр зарлаад байгаа вирусын эсрэг тэмцэж байгаа чирэг өвчлөл Монгол улсыг тойрон гарч бид бүрэн хамгаалж чадах юм бол алсдаа тэр сайн мэдэн дээр тулгуурлан сурчлагаа явуул жуулчин татах боломж нээгдэнэ гэж үзэж байгаа маа. Гэсэн хэдиж хүний хэрэгцээ учраас энэ аялал жуулчлалын салбар маань өрчлөсөн байдлаа нэг 5 сараас энэ өвчний тархалт намжхад сэргэнэ гэсэн юм мэдээллүүд байгаа. Энэний дагуу бол бид одоо Монгол улсын Европын сэрэгчүүлчдийн тоон дээр нэмэгдүүлэх уламжилт одоо 3 сард болох ITB бүлгийн идэвхтэй оролцсон мөн одоо Turkish Airlines-ийн шууд нислэг байгаа байгаа учраас бусад орнд одоо Монголын сурчлал гарах хэмжээг төлөх энэ бүгд найрамдах одоо Турк улсын сая хэлсэн шууд нислэгийг бол ашиглаж Европын зэрэгч уурсын тоогоо нэмэгдүүлэхээр анхаарч байна. Мөн Оросын улбооны улсд болох аялал жуулчлалын одоо үзэсгэлэн дээр Монголын сурчлагаа нэмэгдүүлнэ гэж зорж ажиллаж байна. Мөн одоо Японоос ирэх уурчдын тоо маань одоо бас энэ дээр нэмэгдүүлж ажиллана. Гол нь бид өрсөлдөн сэргийлж чадсан гэдэг орны статуст очих юм бол энд бол иргэн болгон хариуцлагатай эрүүл мэндэд одоо сахин хамгаалагын шаардлага үүсэж байгаа гэдэг. Одоогийн байдлаар Монгол Улс 3-р сарын 2-ын хүртэл хөл хөдөлгөөний хязгаарлсан шийдвэр гаргаад байгаа. Үүний дараагаар 20 зэрц цуслагдвал Хятад улсын иргэдийг журмын хүрээнд чөлөөтэй оруулж гаргадаг байх уу гэдгэн мөн асуудал болж мэдхээр байна. Тиймээс үүсэж байгаа нөхцөл байдал Монгол улсыг нэг сая жуулчныг энэ жилдээ хүлээж авах гэсэн том зорилтыг зогсоож алсаа ботхоо гэдэг сонголтын дээр авчирад байна. 2012 онд төрийн өмчит компаниудын 50 шахам хувийн алдагдалтай